хүү маань хайчваа. Өглөө өөр цай уугүй юу ээжтэй цайны уус төгүүлж өгнө гэж явсан. Одоо үд өнгөрчөөдөг байхгүй хайч тийм байна. Ирэхээр нэг зад загнаа. Ийм хайчдаг хүүхдүүд ирж. Эхийгээ март. Өө хүү маань хүрээд ирлээ штий. Сайн байж. Цай зугаач чансан уу? Чи цайны усанд яваа бидтэй. Ёо нэр би хий явдаа. Би битас аваа яасан? Ингээд ийж. Өглөө би нөгөө цайны усанд явсан штий. Тэгсэн. Цэцгийг нөгөө бага охин байж штий. Тий. Тэр харин мориноос унаад өөдөө жоохон гэж байж та би зүгээр гацхгүй ярьж ах чинь ингээд ах юм. Өөдөө мориноос унаад жоохон эрэгтэй үедээ ингэдэггүй шүү дээ. За ээж мэдээ. Өөдөө мориноос унаад өвдөцсөн байна. Тэгэхээр гэрт нь өөрөө тавиачихгүй юу? Тэгсэн чинь нөгөө жамбал ах ба штэ. Тий. Жамбал ах шатаад идчихэ. Тэгсэн чинь байж та ийж. Чи өөрөө ингэж исэн штэ. Тэгэхээр чи жамбал ахыг тааж ярьж ах чинь. Ээж мэдсэн бүтэй. Та ер нь үнд оромжлоод байна уу юу? Ээж нүгөө юу гэдэг юм. За минь үгүй таа. Тэгсэн чинь жамбал ах шаартаад надаас буухгүй юу? Миний дүү шаардлагыг одоо өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би одоо байж таа чи. Чи өөрөө ингэж ингэх. Юу хасчихгүй сайхан ярьж ах чинь бүр гацаач гадах юм. За би за тааш нэр яасан гэлээ шахтаа яагаад шаардаад өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би шаад онгоо ингэр байна штэ. Тэдний баатар бэгч штэ. Тий. Баатар бэгч штэ. Баатар бэгч савчаар гоохгүй юу? За. Баатар бэгч шат тайлхан байна уу гэхгүй юу? Ухаа. Тэгс чинь гойдох чи би чи архин дороо юу дагхаар харин долоогоор өстө аагддаг шүү дээ. Хөө юу? Хүүхдэд зүгээр хэлүүл хийхгүй. Заавал тэр дагхаар хүүхдийн толгоор зогтох юм юу тэр одоо? Миний өнгө дахин хахлаа ичсэн үгүй яа. Тиймэрхүү юм агардаг толгооч биш ээж минь. Харин тэр ранхан жоохон хонхоох шиг болоостай яа. Бацаа. Дараагаар л очиж гаргаж өгөөс. Тэгээд жамбал ахын шарыг тайлж чаддаггүй. За. Тэгс чи жамбал ах явж чадахгүй намсраа ахих руугаа үүрээд өргөд өгч гэхгүй юу? Тэгэхээр үүрээд жамбал ахыг өөр аваад явахгүй юу? Сая гоё явсан шүү. Тэгэхээр өөр намсраагууд очихгүй юу? Тэгс чи бөө цогдолчтой яваад орчтой байна өө. Жамбал ах замдаа намайг миний дүү хүний үзрийг харж байгаа дохоо занга хийгээд байгаа гэхгүй юу? Тэгэхээр би дохоо занга хийхгүй юу? Тэгс чи баригдаад. Хөөгдөж гараа. Араасаа чулуугаар шидүүлээ. Тэгс чи хор юм жамбал ах байж хайцсан болтой. Иргэд бүр шал согтоод. Иргэд үүрээд би гэргүүн явдаг байж таа. За яа тэр жамбалч одоо манаас уу хамгийн бүдүү хүн шүү лээ. 150-60 хэлий байгаад. Харин миний амар хүнд юм билээ. Замдаа хам цангаа цай зүгөө чансан уу ээж. Чи өөрөө цайны усанд яваа гэжтэй. Нэрээ тийм л дээ. Гэхдээ замдаач би бодож ид байсан юм да. Ээж минь цайны усгүй сүүл болж байгаа даа. Тэгээд би удаг руу жавтаад очихгүй юу? Тэгсэн чинь нөгөө зэвэн сурагч байж тээ. Тэдний байж байгаа. Хотоос ирсэн хүүхдээ штэ. Тэр харин удаг руу ургаан унгацсан байж. Тэгэхээр би ургын өрөмдөд удаг руу давхад орчихлоо. Хараа гэж гаргасан чинь нөгөө хүүг чинь баярсан ба яасан? Баяныгаа удаг дотор мартаа тань яваад өгдөг байгаа. Бацар байна гэж. Тэгээ миний хүн яаж гарав? Тэгээ яахад ээж минь хуудаг дотор ямар зэлтэй биш дээ ямар. Жаалтууд дуудууллаа. Тэгээд одоо байжсэн чинь Баатар биш дээ. Баатар хурж харин аваад дуугарч аваад яаж шидэж догож байгаа харин гаргаж өгдөө шүү дээ.
Одоо Баатар ирэх бол чи тэр худгаас яаж гарах хүүхэд вэ? Тэгээ яах вэ? Тэгээ байж болохгүй юу? Чи юу нь яах вэ? Хурганы араас тэр худаг руу орсон хүүхэд чи? Хурганы аим үнэтэй юу? Чиний аим үнэтэй юу? Надаа гоё. Урганы аим үнэтэй байдгүй яа гэж. Ингээд зөрүүдлээд байдаг гачин хүүхэдтэй чи. Ээж минь би үхэн гэж одоо хэвтэн зүгээр ээж минь аа. Юу ярьж байгаа юм чинь? Тэгээ мөнхийн ус ууцаа амтэг гэж хаарах юм. Чамайг байхгүй бол би яаж энэ хорвоо дуулах юм чи? Би одоо хэд настай вэ? Миний ээж бити уйлаа. Танийгаа уйлахаар сэтгэл бүү ямар ч тань нааш ээж минь. Эдэн чигээр хадгалсан юмсан уйлахаар аваа өгөөд байгаа юмсан. За зарим нь хулгаад алдагдаад байх юм. Хин аваад идэм бол доо. Хоёр хүн амьдрал байгаа юмсан. Нэг нь цуглуулад нэг нь улгаа хийгээд байх шиг байх юм. Мэргэн дээр нэг буур толгойтой хөгшин улгаа хийгээд байна гэдэг гараад байх юм. Зүг ээжээрээ тоглох нь гэж. Тавсан да ээж. Миний ээж бити уйлаа да. Бүү танд хайртай шүү ээж. Сая. Миний ээж ийм гэдэг юм харах юм шүү дээ миний ээж. Ингээд ээжээрээ тоглолтыг хөгшрөөд ирэх юм хүүхэд нохоо доог болох юм доо. Хүүшээж өгчиж ганцаараа хоёуд ингэж итгэж байгаа юм шиг үү. За. Би чинийг өөрөө итгэхгүй л дээ. Мөн зэжиг бага орж ирээд өөр уудлахаар голдож өөр нөө. Ястаа сайхан амттай ч хэрвээ шүү. Сайхан амттай юм. За дараад нь өөр юм олоод өгчий дөө. Ямар өөрөөс армалж яадаг тэнийг толгоо. Хийжээ. Цайзгүй чадсан. Хайшаа би жижиг усанд яваад усаа авчраагүй гэж байна. Цай зүүнийхэд хайшаа. Хийжээ. Би нөгөө дулмаа хичээнгүй өгд нь усаад авах болохоор наашаа хөөж өгöd удаг дээр өөрөө усыг таг марчиж яваад аваад. За би нөгөө харахгүй болохоос өмнө ирээ. Оо за. Ээжээ. Тутаа манай усыг аваад ирлээ штэ. Харин тийм ээ худган дээр матцсан байхаар найд ирлээ. Яасан. Ачтай боёнтой өгдөө. Зүгээрээ. За тэгээ ээжээ аав нь сайн уу? Сайн. Танах нар сонин гач юутай. Өө тайван дөө. Хөөе тоё. Маргааш манай хоноо ярга шүү. Өнөөдөр очиж яргаад юм. Үгүй маргааш. Өнөөдөр очиж яргаад. Маргааш гинэ. За. Өнөөдөр би маргааш очиж бүгдээр яргаад ёо. Миний охиж ойрд манахаар үзэгдэхгүй яагаад? Өө ажил ихтэй. Зав зай муутай байсан. Миний охиж ер нь ямар жилтэй вүлээ дээ? Туулаа жилтэй шүү. Туулаа гэдэг чинь миний үүдээ ивэл жилтэй юм байна шүү. За. Тэгээ зүгээр тийм онгосоод юм шүү дээ. За би явлаа тань чи мартваа. Мартахгүй. За миний хөө өглөө өдөр оройд манахаар 2 удаа орж арчиж байгаарэ миний хөө. Маргааш би заа очноо. Сонсохгүй явчаа. Сонсохгүй явчлаа. Юу ч тэгээд хүн яарад огч ингэж өгдөггүй шүү дээ. Хэрэгтэй үед ихгүй хэрэггүй ингэж. Чи өөрөө тогчил байж бас. Буруу газар нэгчт юм болов уу гэж. Тийм дээ тийм. Ийжээ. За намайг худаг дотор байхад нутгийн ардууд сургадуу. Сургалсан. Баазар 3 удаа орж ирээд гарна лээ. Нөгөө тунгаан төрөхөд өвдөд байгаа юм. Тунгаа юу? Тий? Тунгаа юу да? Тий төрөхөд юм. Бадарсан шүү. Би очихгүй ястаа болохгүй чи. Бабаа савар хаваа. Би баавга саврын нөгөөд явуулцаагүй. Миний хүү очиод яадгийг? Миний хүү ямар их барьж авч чадахгүй ш тэр хүүхдээ. Болохгүй л дээ. Гоог нь ээжээ. Хажууд нь очиод тунгаагүй сайхан шүүхөө. Тунгаагүй гоё шүүхөөгөө суугаад нэмэртэй юм да. Тэр төрөх гэж үүлээ үзэж байгаа юм чинь миний хүүгийн хэлхийг анзаарах ч юм уу үгүй ч юм уу. Тийм дээ тийм. Айгуу хажууд очиод нөгөө өвчт чинь сандраад гацаад бүр нөгөө гарах гэж байгаа хүүхдээр гацаагаад бүр тэгээд бүр бадай соёлын чим тэрний орд холуур гацаж явсан дээ. Хан ээж маргаашнаас шүлний юм даа. Очихгүй яста муухай юм болно шүү. Тэгээд миний хөө ихэн зэрэм орж ирээд гаралаа. Зэрэмагч юу ч юм. 2-3 хонь нөтчиж гинэ. Тэгээ хэрлийн байна уу? Би ой. Би хэрлээ гэж санаад бишээ. Хэрлээ байгаа штэ. Ээж нь өгөөд явуулчихсан. Ганц юм би юм туслахгүй.
За юу чи хайч юм бэ? Байсан Юу хайч? Би чам өдөржингөө хайлаа. яа. Манай үрээ алга. Хөөе. Би одоо Олцоо. Өнгөрсөн хойно. Гэхдээ чамайг өдөржингөө хайлаа байдгүй. байж дэс Хаан үс. Удаг дотор байж дэс яваад ичгүй. Өдөр дотор ямар юм байж? Яг хэвээр дуудаад нохоо самт сэлэр байж ахгүй. Хүн тосоо Тийм байна чамайг хайгаад алга болцсон бэ. аяг чи энийг идэв мөн харагдав. Нөгөө сумын зарлага уу? Харагдсангүй. За цаа чи сэргийн зарлаа гэж юм. Цэргийн задлаа. Чи сэрэгт явна гэсэн. Чи би явахгүй яа гэм бэ чи. Нас болцсон шүү дээ найзаа. Найз чи яваад. За чамаараа яахгүй ч уулдаг. Шавгууц чи зүгээр байж зэрэг чи зүгээр. Танаас сая зулаа гараад мар. Бишигтий хүн. Тэгээд талан юм давхсан дургу үргэлж байгаарай. Хүн амьд чамагийн сумаар мэдгүй юм байх юм. Тэрнээс гадна шүү дээ. Өнөөдөр баргуудын төвдөө бүх охтууд бүх залуучууд нийлж хагаад сүүлийн удаа цүү хаяг тоглосон заа. Цүү хайна. Хөө ямар гоё юм бэ? Юу чи яадаг вэ нөгөө даамнаас арай өөр. Юу та? Мэднэ. Шатаас арай өөр тий. Юу наадам, юу цагаан сар. Арч. Саад. Чичиг гоо тэгээд Аягч. хөөе. Оо ингээд зүгээр томны яриа чагнаад идэв шүү. Ээж яах? Идэ өгөхгүй л очсон шүү дээ. За томсын даа миний ээж. За би явлаа. За би замаараа зулаа гэлээд. За тийм бүгд очихсон. Сүүлийн удаа цүү хаяг. За чи нөгөө өөрөөр жиж аяа дагаад аяа Яваад өглөө. Тэнд яа. сонсохгүй яваад өгье. Ээж минь тааж та ингээд өгч ядаа чи. Миний хүн тэр хол явж байгаа хүний араас хашгирах хэрэггүйгээ болчих яахгүй юу? Тэрнээс хат ээж минь. За цаан чи сүйд болдог. Яа. Тэр сэргийн далан ирж юм нэ. Дээл хүчний байдаг л. Аавынхан дээл байгаа шүү дээ. Хаамын дээл үү? Таардаг болов. Миний үүдч жаахан элбэгтгэл бахаа. Юу хүүдээ чи илбэгдэг харин ч багтах шахсан байж нээж. Миний үүд чинь ямар том ир болов вэ чинь. Үгүй энэ дээл ингэж таарах гэж. Ээж. Хавын минь өмөртөж. Үнээр. Ээж. Би ер нь аавтайгаа адилхан уу? Адилханаар барах уу? Бүр усны тусал шиг адилхан гэж аав чи харъя л гэвэл яг ийм л хүн байсан. Тийм үү? Тэгтээ аав над чигээр ингэж ээж муураад байдаг байсан. Оо хэмээн. Хөөе. Жаахан сэтгэл хөдлсөн үедээ гацд юм аа чааваас. Тийм үү? Тийм манайхан чи гацаа амгаа гэж дуудаад байдаг байсан. Намаа гэж бүр сумынхан гацаа гэдэг шүү дээ. Би хаяа аав чинь гацаа хөө цайгаа уу гэж хэлээл уурыг мөрөгчдөг байж үлээ. Тийм үү? Хөөхөдөө хаалтайгаа юм ярьж үтсэн бол сайхна хоёулаа сайхан гацаа. Яа сандрахыг байхгүй тайв заах. Доллараар. Харин энэ хажуугийн улсууд характер асаашаад байгаа мөн гэх болов баахан гац муурс юмнууд байхад. Ээж хааны сарууд надад зогч гинөө. Хачин сайхан зогч. За өнөөдөр сумаар нэг ингэж явнаа. Миний сайхан ээж битгий намайг хормодод дагаад. За би чинь сэрэгт явж байгаа том ир юм шүү дээ. Гэртээ цайгаа чанаад сууж үүн ирээд зарлангаа авч ирээд жигэр өгөө шүү. За би яа. Саяхан хариу гэж яах юм 20 манаас чаргууцалдаа л уйлаад явдаг байсан. Тэгэхэд ийм том болчих гэж цаад буцаа гэж байсан. Намайг бас бити даг гэдэг. Энэ хүүхдээ чи би өнөөдөр дахгүй бол хизээ дагах юм бол чи дагнаа яа.